Амбицаны өрхөн гүндэд үзвчтэй түүх сойлорлын төрөлцсөн сүг SH телевизийн шинэ бүтээл нэвтрүүлгийн өнөөдрийн цоо шинхэн дугаар эхэлж байна. Өнөөдрийнхөө шинэ бүтээл нэвтрүүлгээр NM сэглэл хамтлагийн дуулж үзэгч бид бүхний зүрх сэтгэлд хоногшуулсан Их өглөө гэсэн гайхалтай сайхан дууг за залуу уран бүтээлч хөргөлгийн дуулснаар үзэгч та бүхэндээ хүргэх болно. Тэгэхээр Их өглөө дууны шүлгийг Монгол улсын соёлын гавь зэтгэлтэн Миндоё аялгууг Хөгжмийн зохиолч Монгол улсын соёлын гавь зэтгэлтэн Их базар зохиосон байгаа. Ингээд энэхүү гайхалтай уран бүтээлийг шин залуу дуучин маань хэрхэн бүтээсэн болоод Инээм сэглэл хамтлагийн уран бүтээлчтэй үзэгч та бүхнийг оролцуулах болно. Ингээд уран бүтээлч бид бүхний бэлтгэсэн өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулно. За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За сайн мэцхэн үү. Ингээд телевиз үзэн суугаа. Эц үзэгчтэй бас өдрийн мэнд хүргэе. Энэ зүүн яг бай цуслан дээр л өнгөрлөгдөө тэгээд ер нь шинэ амралт гэдэг үл амралт л байдаг. Нэг альбарт өгжмийн зохиолч өгөө гэдэг юм. Пауза тоже музыка гэж. Өрлөл пауза л бас л өгжмийн юм гэж. Тэрнтэй адилхан амралт гэдэг нь бас л ажил юм. Тэгээ ажил ихэн тоонд хүн ирчтэй өгчтэй байх хэвээр. Ирч хүч хөрөнгөлөхын тулд амрах хэвээр. Гэтэр амарч ийн гэдэг үл дараагийнхан өдөрт юм а дараагийнхан үйлдэл ажиллах хүчнээ сүйлдэж байгаа юм тийм л үйл дэ ур мөдөлийн тухай янз бүрийн юм хэрэгцүүлэн бодсон шиг эргэжил би юу хийв гэсэн ийм л амралт өдөр дөнгөрсөн дөө тийм уран бүтээл хийнэ гэж төлөвлөхөөсөө илүү тийм уран бүтээл хамтарч хийх юмсан гэдэг ийм саналуд сүүлийн үед залуучуудаас их ирж байгаа. Миний зохиосон дуунууд үндсэндээ нэг 30-40 жил дуулагдж байна. Тэгээ тэр дуунуудаас сонголт хийгээд дуулах гэдэг сонирхол залуу дуучид илбэг болсон юм шиг байна. Тэгээ тэр дууны нэг нь одоо энэ хөглөг дуу да. Яруу найрагч Миндоёг нь бичсэн. Одоо бодоход би энэ дууг нэг 81 оны үед бичсэн юм да. Эд инээм сэглэл чуулга гэдэг чуулга байгуулагдаад. Инээм сэглэл чуулгын репертуарыг л баяжуулах гэж би нэлээд олон дуу хийсэн. Тэр л дуунуудын нэг. Эх нарийн түүхсэд их юм байхгүй. Ер нь л гээгийн сайхан өглөөний тухай. Тийм саруул сайхан дуу хийх гэж л Миндоёг үчиж. Өгсөн тэгээд эн дог хийчээд нэмсгэл чуулгад дуулуулна гэж ирж яхад одоо бодоход ган уягч дуулна гээл ган болдоч би дуулна гээл болоосолж исэн санагддаг юм. Тэгээд тэр болоосолж исэн энэ дуу гайгүй дуучин дуулах сонирхолтой юмсан харилыг татсан дуулсан юм гэж дотроо би бодож явдаг. Тэгээд түүнээс чинь хойш нэг залуу одоо нэг юм авсимаа стоолсын. Тэгээд хараад байхна энэ дуу маань бас UBS телевизийн шинэ өглөө гэдэг нэвтрүүлгийн эхлэл болгоод ган тулгаас клип хийчээд болоод байх шиг байна. Саяханас хүрлээгээ залууд очин миний энэ дуу бас сонирхож надтай гэрээ байгуулж энэ дуугаа чинь авчдаулъя. Би одоо өөрөө залуу дуучаа. Надад сайн дуу хэрэгтэй. Гэж хурж ирсэн. Надад бас орм өгчл байгаа. Хэдий 30-40 жилийн өмнө ирсэн дуучсан өдрийн залуу дуучдын шихарахлыг татаж ийм өсөлт авч яхад би их баяртай байгаа. Тэг өрлөө мэн одоо энэ дуугаа дуулаад клипэн хийлгээд. Миний хувьд бол тийм тогтой сонсож амжааг байгаа. Тэгтээ энэ дуу өрлөгийн уран бүтээлийг цаашаа явахт нь нэмэр болох юм болов уу гэж бодож штеп ягаад гэвэл дуучин маань өөрөө энэ дунд дээр сонголтоо хийсэн. Би үл энэ дуу хөрлөгөр дуулуулъя гэдэг
сонголт Монголд ирээсэн оролцоогүй тийм болохтой зэрэг нь залууд очиндаа бас зохиогчийн хувьд дамжилт өсч байна. Тэгэхээр манай pop жанрын дууны нэрт мастер Инквазрын зохиосон Инк хөглөө гэж дуу бол манай инэмсгэл хамтлагийн урын санд зүйсээр ордог сайхан дуунууд уран бүтээлийн нэг. Тэгээ энэ дууг бүтээсэн түүхээс товч ярих юм бол 1980 онд манай инэмсгэл хамтлагийнхан чинь өөр тус тустай ажил хийдэг юм чинь нэг өдөр долгион над руу уцтаад орой 6 цагт студид дээр ирээрээ Инквазрын нэг дууг радиод бичүүлэх ажил гарлаа гэд. Тэгээ бид нар өдөр ажиллаа тараал радиогийн студид дээр цуглаад л Инквазрын өөрөө ийм дуу хийх гэж байна гэж бид нар дуулж үзэлээд л. Тэгэл тэр дууг тэр оройдоо шүндэл бичүүлсэн. Тэгээ дууг хөгжимтгэд манай Инквалд Инхүш бөмбөр дээр гам болд даралт төгжим дээр ган хуйг ритм гитар, долгион сол гитар дээр, би бас гитар дээр тоглож бичүүлсэн. Тэгээд дууг дуулсан, гоцод дууч нь бол ган болд дуулсан. Ард талын ард нь нөгөө байкин хоол гэж ярьдаг шүү дээ, тийм манайхан хамсар дуулах хэсэг дээр нь, бадган дээр нь долгион, ган хуйг бид гурав хамсарж дуулсан. Та нар дуугийн сонссон бол мэдэх байх, нөгөө бип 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 гэл нэг дахилтан дээр нь ард талд нь хийдэг хоолойнуудыг бид гурав хийсэн байна. Тэгээд тэр шөндөөл бид нар бичвэлээд л хин Инквазр өөрөө продюсерлал Хаян Хэрва дууны найруулагчаар ажиллаад ингэж энэ дууг бүтээсэн байна. Тэгээ манай инэмсгэл хамтлагийн уран бүтээл тэгээ энэ дуу бол манай инэмсгэл хамтлагийн урын санд байнга шилдэг дуунуудын нэг болж орж явдаг. 2010 онд бидний гаргасан анхны CD-нд маань багтаж орсон бас нэг шилдэг уран бүтээлүүдийн нэг байдаг. За, ер нь бол багасаа л маш их сонсдог байсан те. Энэхүү дууны үгийг Монгол улсын солон говьд төгөлтэн Мэндоёго зохиож, аялгауг нь бол Монгол улсын солон говьд төгөлтэн Инх Озрогоо зохиосон байт юм лээ. Тэгээд энэхүү дууг бас албан ёсоор зохиогчийн зөвшөөрлийн дагуу дуулсандаа маш их баяртай байна. Тэнгэрт цэнхэр үндяр сунагда түмэн шууд нарыг дуудан чирэгнэ. Ер нь бол мэдээж оо гайхамшигтай аялгуутай үгтэй ийм сайхан дуу л да. Мэдээж тэр олон хүмүүс оо манай нэмсэл намлын ах нар маань анх дуулж хүм бүдээ сэтгэлд оногчтой тэр сайхан дуулсан байгаа тий. За, тэгээд ер нь бол хүн бас нөгөө өөртөө бас итгэлтэй, өөртөө итгэлтэй бас зоригтой үед бас нэг яг тэрхүү одоо хүрээ гэсэн одоо зоригтой бас хүрэх болов гэж боддтой. Тэгээд би ерөнхийдөө бас зориглон бас дуулсан л да. Тэгээд энэ хүү бас уран бүтээлээ үнэхээр одоо яг эргэж одоо шинээр дахин төрүүлэхэд мэдээж хөгжмийн найруулга, хөгжимчд маш чухал байдаг. Тэгээд энэхүү хөгжмийн найруулгыг маань Чингис хаан амлагийн даралт хөгжимчин Байдрыг ах маань маш одоо чадварлагаар маш сайхан хийж өгсөн л дөө. Тэгээд мөн Байдрыг ах дээрээс нь саксофончин Дима, за гитарч Вок ах нараа хамтарч бас энэхүү хөгжмийн найруулгыг хамтран хийж өгсөн байгаа. Залуу шин дуучин хүрлээ маань өрхөөд хуучны бас нэг дууг Адрагхаа нэг сэргээж дуулмаар гана. Ямар дуу бас байв зүгээр үг гэд. Тэгээд ер нь бол шин залуу дуучдад бол бас нэг хуучны дууг бас арай өөр найруулгаар, өөр уран амьсгалаар бас дахиж сэргээж ард түгэнд бас хүрхт нь өөрсдийнх нь сурм бүтээл менежмент альбомд нь хэрэгтэй байдаг л да. Тэгээд Инк хөглөө гэдэг дууг хийвэл яасан юм бэ гэдэг санал тавьсан. За, тэгээд мэдээж энэ сайхан дууг одоо бас хөгжмийн найруулгын хувьд бол ерөнхийн нэг гол аялгау болон ерөнхий тэр нэг амин сүнслэг юм байгаа шүү дээ. Тэр дууных нь арт хүнд хүрчсэн тэр
стил нь бас жоохон аль болох хөвдөлгүйгээр тэгтээ бас орчин үеийнх нь одоо яг энэ 2014 оных нь стил байдалд нь оруулаад хөгжүүн найруулах нь аль болох тэгж хийхийг зорьсон. Тэгээд анхудаа л нэг үрлэг гэдэг дуушинтай ажиллаж үзлээ. Тэгээд дуушны ерөнхий дуулалт сур чадвар их таалагдсан. Тэгээд манай Pro Sound Studio дээр хоолойны бичлэг болон одоо Range Rock Mix Mastering гэдэг ажлууд бол хийгдэж дууссан. Тэгээд ажил бол уран бүтээл бол ямар ч асан сайхан санаа сэтгэлээр нэгдэж яг уран бүтээл гарсан. За тэгээд Range Rock-ны хувьд мэдээж амьд стилтэй хэвлэх зүгээр болов гэж бодоод бас өөрөх насны ханавд ч болон хэтэрхий бас орчин үеийн электро талруугаас хийч бол бас мэдээж энэ хуучнад хурчсан до хэтэрхий хэвдчихлээр арт хүнд бас хүрдгөө ойлгодгөө яг тэр хуучных юм аг хүсэл байдаг. Тийм учраас ер нь бол яг тэр нь хадгалаад бас амьд стилтэй. За мэдээж хөгжмийнх нь одоо юу гэдэг нь мэрэгжлийн төвшин тэр нэг гармон функц найруулга тэрний хувьд бол мэдээж чанаржуулж дайраа нэг жоохон шатлаг хөвж хийсэн нь бол тодорхой. За тэгээд энэ сайхан дуу бас сайхан хөгжмийн найруулга мөн хоолойны сайхан найруулгаар та бүхэнд бас хүрч таалагдсан бол найдаж байна. Ер нь ардын өсгөлийн 60 жилийн болно гэж 81 он болох гэж уран бүтээлчид их шаргау хөдөлмөрлөжс яг тэр үед нэмсгэлж болох гэж болох байгуулагдаж миний уран бүтээлтэнтэй холбогдчихс үйлдэ. Тэр үед энэ дод цагдсан. Мендаягийн хувьд бол тэр үед битэр хоёлаа Монголын хараачд ажиллаж байсан. Би өгчмийн редакцт Мендаяа урлаг соёлын редакцт. Ингээд л хоёр залуугийн уран бүтээлийн тавилан нийлсэн билгүүдээ Мендаятай нэлээд хэдэн дуу хийсэн одоо манай дээрээ гээд дэлхийн ээж гэл ээж мөгөөд орвоо гэл дуунууд хийжсэн үе яг энэ үед л нэг хөглөд үг хийсэн. Тэминдоё маань ер нь бас тэр үедээ залуу ер нь дууны уран бүтээлд Мендаё ороогүй яруу найрыг араал явж ирсэн үе байх. Тэг анхны дуунууд үр бүтээлтэй болсон учраас Мендаё энэс хойш дууны яруу найр орсон болол гэж би боддгий. Ин хөглөд дуу ерэн ч тэгээд манай хамтлагийн дуунуудыг манай дуу сонирхогчид баг ардын дуу шиг хүлээж авдаг болсон шүү дээ. Олон жил ч дуулагдсан. Тэгээд сүүлийн үед одоо Камертон хамтлаг болоод бусад залуу уран бүтээлчид манай дууг ремиксэж дуулдаг, олонтаа дуулдаг болсон л доо. За түүний нэг энэ хүрлээ гэж залуугийн дуулсан ремиксийг бид нэр сая сонсож үзлээ. Орчин үед залуучууд мэдээж орчин үеийн хэмлэл, орчин үеийн аранжировкор дуулсан болоод бас л чихэнд сайхан аятайхан чихэнд сайхан сонсогдож байна. Тэгээ энэ залуугийн цаашдын уран бүтээлд нь бас амжилт үзье. Одоо мэдээж анхных нь одоо оригинал дуучин гэж ирдэг шүү дээ, тийм ээ. Тэгээд тэр дуучингаар одоо арт өнд хүрчсэн дууг дахиж нэг шинэ дуучин дуулна гэдэг бол ер нь бас нэр төрийн асуудал байдаг. Хэрвээ энийг бас жоохон таарахын дуулгач тийм үү? Араа одоо арт өмж яг тэр байдлыг сайжруулж хүрэхгүй бол энэ бол бас хэцүү байдалд ордог л доо. Ер нь бол их хүнд даваа бас хариуцлага гэж яддаг. Ямар ч сэнийг бол амжилтаа тавсан байх гэж бодож байгаа. Тэнхүү зургоо дээр очиж уулзаад би таны дуу ингээд бас ингээд залуу уран бүтээлчийн хувьд бас дуулья та ингээд над бас ингээд зөвшөөрлөнө л гэж хэд энэ зургоо бас сайх хүлээж авсан. Тэгээд энэ тавшранд бас зохиогч нартаа надад одоо дуулах их нэг болгосонд баярлалаа ажилмаар байна. Тэгээд хөгжмийн зохиолч хүн ер нь л дуу ихтэй хинч байсан л дуулаа сайл гэдэг юм л мөрлөлтэй хийдэг л дээ. Тийм одоо ялангуяа социализмын үед бол дуу гэдэг маань ерөөсөө зохиолын дуу гэж одоо яриад байгаа болохоос биш. Тэр үед бол нийтийн дуу гэж ярьдаг байсан. Тийм учраас нийт гэдэг агуулгаар нь хөгжмийн зохиолчид ер нь нийтээрээ дуулаасай л гэж тийм өсөл бодлоор дуу хийдэг байсан байх. Тэгээ анх энэ хөглөг бол гам бол дуулсан
би ган хоёр ус дуулах гэж байсан гэж ярьсан. Юу их төр зэрэг энэ дуу маань их оянг таллуугаад байна да. Ер нь. Тийм учраас гамбалдынхаа халаад илүү сахицсан. Тэгээ тэр ч оян гар нэг гамбалд гаргаж ирж төмөн төрөгсөн. Төмөн хүлээж авсан ийм дуу. Тэгээ гамбалдын дуулсныг хүлээж аваа залууд очоод дуулнах хэрэг тэд нар бас өөр өөрсдихөөр л дуулах байх л да. Гэхдээ энэ дууч нэг оян гэдэг хэлбэрээр хэрвээ тэр залууд очоод төрсөн бол тэр залууд очоод оянгыг л гаргах байх. Зүгээр оянгыг янз бүрээр гаргаж болно. Тийм учраас яаж гаргаж ирч, яаж дуулах уу гэдэг л хөгжмийн зохиолч миний хувьд бол сонь л да. Тийм учраас би энэ хөрлийн залуучдыг энэ дууг аваад дуулнахад өөрөө л сонирхчийн үдээр л харж ажиглаж байдаг юм. Гэхдээ хамгийн гол нь уран бүтээлчүнд тэр дууг хүн аваад дуулж лээвэл ямар трактор авахгаар яад болох нь бол над их сонь юм биш. Уран бүтээл нийтэд хүрч байна. Яагаад гэвэл тэр дууг хөрлөөвөл дуулаад өөрөө тэр дуугаар ахихаас гадна нийт сонсогчдийн ташаалд нийцүүлэх хэрэгтэй. Тэр сонсогчдоо энэ дуугаар бэлэг барих хэрэгтэй уран бүтээл. Тийм учраас энэ альч дуучин, ямарч дуучин, ямарч дууг аваад болсон үзэгчдийн өмнө хүлээх нэг хариуцлага гэж юм би. Өглөө хамтлаг ямар мэрэгжлийн хамтлаг биш байсан болохоор ч бид нэр тэгэл өглөө болгон студид цуглаж тэгж дуун дээр ажиллах тийм цаг болцоо бид нарт ховорхон байдаг байсан л да. Өглөө бид нар ч өөрсдийнхөө хувийн ажилдаг албан газар, яам тамгийнхаа газрууд дээр л цуглаж ажиллаа юм. Тэгээд л одоо тэр маань нэг тийм дуу зөрөх очлоо. Одоо энийгээ бид нэр амжилт хэрэгтэй боллоо. Одоо өнөөдөр студид дээр цуглах хэрэгтэн л ажил тараал бид нэр студид дээр цуглаал. Тэгээл тэр оройдоо дууга аранжировка хийгээл өөрснийх өөрсдийнхөө хийх эсгүүдийг цээжлэл. Тэгээл тэр шүндэл баг бичүүлэл. Ингэж л бид нар ажиллаа амжилттай л байсан л да. Тэгж л бидний дуу гүтдэг байсан. Энэ бол одоо дуу хөгжим дуртай болох шалтгаан маань бол нэг гоо яг одоо өсөж төрөөд тэгээд одоо анх одоо дуу хөгжим гэдэг гайхаан гайхамшигтай нөхө одоо мэдрэмжийг авч байхад мэдээж одоо тэр алтан үеийн тэр сайхан дуунууд бол яг тэр тухайн цаг хугацаантай маш сайхан ард түмний одоо дуртай дуунууд аманд байнга гэдэг аялагдаг тийм дуунууд байсан. Тэгээ мэдээж хүүхд тахгүй цагтсан тэр угаа хамшигтай дуунууд бас байнга л чихэн сонсогдож бид нар дагад дуулдаг байсан. За цэцэрлэг сургуулийн одоо урлагийн үйлчлэг концертэнд бас нөхөө дуунууд бас байнга л дуулдаг байсан л да. Тэгээд яг одоо бас уран бүтээл хийгээд ирэхээр бас ингээд за нэг мэдээж эхлээд бол би өөрийн гэсэн яг одоо өөрийн гэсэн шинэ уран бүтээлээ цоошин уран бүтээлээс гарахад бас нэг хүмүүс одоо ямар ч хүлээж авах уу те. Эхлээд юудсан энэ хүү гайхамшигтай дуунуудаа нэг дуулж өөрийгөө бас шалгаж сорж өгч тэгээд дараа нь бас дараа дараагийнхаа одоо өөрийнхөө нэг уран бүтээлд орж оруулж иж дараа дараагийнхаа шинэ өөрөнгө гэсэн одоо уран бүтээлээ бас хий гэж бас бодож энэ уран бүтээлүүдийг бас дуулж байгаа л да. Анх нарны өнөг кинонууд бол жигч сурунгаа кино найруулагч жигч сурунгаа миний кинонууд онод гэж нэвтрүүлэгт зурж анхд тулсан юм аа. 5-6 киноны дууг залуу дуучид дуулж тэгээд би нарны өнөг киноны дууг дуулсан. Тэгээд бас нарны өнөг киноны дууг мас дуулахад хүмүүс маш сайхан хүлээж авч урам өгчээсэн л да. Амжилт хүсье одоо бас болж өнө шөхийг бүтээгээрээ хийгээрээ гэдэг нь бас одоо маш урам зориг авч дараа дараагийн урам бүтээлүүдэд бас хийж эхэлж байгаа. Улсын хөндөд наран солонгоч гуман цэцгэс газар таагаан чарана наран цацраг цэцгийн дилбэг
энэ хөглөө дууны клипийг Айлаб студийн залуучууд хийсэн байгаа. Тэгээ бид нар ярилцсан л да ерхий утга санаагаас би бас хэлсэн. За бол мэдээж энэ бол одоо гэрэл гэгээтэй маш гоё өнгөлөг дуу. Тийм учраас бас энэ хөө дууныхаа бас утга клипийг бол цохиолыг бол одоо 70-80 онд бас яг нөгөө Улаанбаатар чинь цэцгэлж өгдөж ирсэн шүү дээ бидний ээж аав үед бас тийм. Тэгэхээр бас нөхөө яг тэр тухайн үеийн Улаанбаатар хотын бас хөгжил цэцгэлд тийм бүтээн байгуулалтыг бас оруулъя тусахъя. Яг тэр үеийн эргээд дурсахаар тийм тэр үедээ очисан юм шиг байдлаар бас клипэнд оруулъя. Тухайн гой гой тийм зураг материалуудаас ашиглая. Мөн дээрээс нөө яг орчин үеийнхаа Улаанбаатар одоо дээр үед юм басан бол одоо үед бол ийм байгаа гэсэн байдлыг бас харьцуулсан байдлаар оруулах хичээсэн. Тэгээд зураг авалтыг бол Улаанбаатар дархан Эрдэнэ дотоодод зураг авалт хийсэн байгаа. Тэгээд мөн дээрээс нь өдөр болгоны эхлэл өглөө байдаг тийм. Өглөө бол одоо өглөөний агаар маш сайхан цэнгийг тунгалаг байдаг. Хүн бүхэн одоо өглөөрт бас ул мэдээж одоо толгоо сэргийг байдаг тийм ээ. Дээрээс нь өглөөний нар гэдэг бол хүнд маш сайхан энерги өгдөг. Тийм ч учраас энэ сайхан дуу бас клипэнд ихтэй. Тэр хүмүүсийн бас аз жаргалтай, баяр баясгалантай байдлыг бас оруулахыг зорьсон юм аа. За нэмсэл хамтлагийн ханартаас арай бас сонсож амжаагүй байгаа. Гэтэ бас сонсно гэж бодож байгаа тоггүй. Клип манаас одоо яг бэлэн болоод 2-3 хоног жил л да. Аа мэдээж одоо бидний ахнар те нэмсэл хамтлаг байна. Одоо маш олон гайхамшигт уран бүтээлчд байна те. Бид нэр өргөж тэр уран бүтээлчдээ ахнаагаа хөндлөж явдаг. Нэг тэр нэвтрүүлгийн тэр зориулаагүй би нэг хүүхдийн өглөө гэдэг дуу хийж гай дуугаар шилгээр тэгээ тэр дуугны алтууя тэр үедээ дуулж өглөөний хүүхдийн нэвтрүүлгт дуулдаг байсан. Зүгээр энэ инх хөглөө бол цэвэрл инэмсгэл чуулгын концерт хөтөлбөрт нараа л дуулагдж исэн юм дуу. Зүгээр өнөөдөр ягаад ч юм одоо UBS телевиз энэ дугаватын хөглөг нэвтрүүлгийг хэвэл болсон юм лээ. Ер нь энэ би бодохноо энэ шүлэг яруу нэрг нь тэр үед хидээ хийгдсэн боловч хөглөө гэдэг юм чинь мөнхийн юм болох дээр зэрэг мөнхийн сайхан хөглөөнд өнөөдөр 30 жил гисэн хуучраагүй л болгодоо тахин татгадахгүй ингээл явж л байгаа юм байна. Бижил ойлгохгүй шүү дээ. Нэрнээс ахвалаа л бас энэ дууны маш том утга агуулмж цаана юу гүйлээд байна гэдэг бас нэрэн дээр бас дарахад л илт байгаа л гэж боддог. Инх гэдэг тийм ээ. Тэр инх гэдэг маань маш цаана маш гүн утга санаа явуулсан үг болоо гэж бодож байна. Тэгээд хүн болгон одоо мэдээж өглөөтэй учрын залхаад инх амглан амар тайван тийм ээ. Бүхэл юм одоо амар жимэр тийм ээ. Тийм 50 амглан гар ухтж байна гэсэн утгыг бас агуулж байгаа л гэж бодож байгаа. Тэгээд мэдээж өглөө болгоны эхлэл бас үнэхээр сайхан байдаг. Өглөөний агаар. За тэгэл тэр өглөөний нарны энерги бол хүнд бол хүмүүс бол үнэхээр бас ирч хүч маш сайхан энерги. Дооны маань үг айлгаа бол үнэхээр
дахин татгахгүй гэж би хэлмээр байна л да. Ийм яруухан уянгатайхан өглөө хийм бүвээ үрийн дуу шиг өглөө гэд яг нь мөртөдийг сонсоход л үнэхээр нэг хүний гүнзгий амьсгаа аваад те гэт нэг сайхан санаа амардаг те яг л тийм оо гайхамшигтай өгтэй айлгуутай урамтай л те эмсгэл чуулга 30 жилийнхээ аа гэд тоглолтоо хийхдээ бидний хамгийн сүүлийн тоглолт л гэсэн үг хэлж байж л даа. Яг 30 жилийнхээ тоглолтыг одоо тоолоод жил 2 жил ч болчих шиг боллоо. Зөвөр одоо бол бид нэрвэл шинээр дуу хийгээд дуулах нь юу л гэж бодож шээ. Тэгтээ энэ эмсгэл чуулгын хоёугаа маань талгаан бид нэр бүлийн ахмадын зулбан төргээд үе болдог гэхдээ хуучин шагцсан дунаудад болдог шинээр нэг юм их одоо уламжин ч насан ч гэсэн ер нь юм болгон хязгаартай заагтай байдаг л гэх зэрэг. Дараагийн уран бүтээл бас орсон байгаа л да. Тэгээд дараагийн уран бүтээл бол яг одоо цоо шин одоо аялахаа үгтэй. Тийм жоохон эмнэлттэй дуу хийж байгаа. Уран бүтээлийнхээ ажилд бас орсон байгаа ихсэн байгаа л да. Тэгээд тухайн уран бүтээлээр бас цэнгэрлэгээс царай дамжуулан банадлиц юм дамжуулан бас байнга учрын золгож явах болно. Тэгээд би бас ерөнхийдөө хүн ер нь бол өөрийнхөө дуртай зүйлээ л тий хийвэл амжилт болно. Өөрийнхөө дуртай зүйлээ л хийвэл маш гоё кайф авдаг гэдгээрээсээ тийм ээ. Би бас энэ адилаар өөрийнхөө дуртай зүйлээ хийгээд явж байгаа гэж бодож байгаа. Тэг хүн урдаа зоригтой, зорилттой байвал бас амжилтанд хүрнэ л гэж боддог юм. Тэгэл тэрний дадлаар би бас урдаа зориг, зорилттой байд. Явж байна. Аялгау төрн гэдэг бол хөгжмийн зохиолчийн миний хувийн одоо авиас хэр зэрэг байгаатай холбоотой байх юм да. Тийм. Гэхдээ ерөөсөө дууны уран бүтээл гэдэг бол яалаач л гэсэн хамтын уран бүтээл байдаг. Хэдийгээр би аяж хагаад ирлээчсэн тэрийг дуучин яаж амьдруулах вэ? Хөгжмийн найруулга нь ямар байх вэ гэдгээс их шалтгаална. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бивэл социализмын үеийн уран бүтээл хийж хэлсэн. Тэр үед бол дуу уран бүтээлд одоо нийгэм хатуу чанханддаг гэсэн үг л дээ. Хөгжмийн зохиолчтой холбоотой юм уу? Одоо Монголын зохиолчдын хороч юм уу? Дандаа эдний хяналтанд ор зохиогддог. Хяналтанд ор зохиогдно гэдэг нь цензуртэй байна гэсэн үг биш. Зарим хүмүүс ярьдгийн тэр үед одоо энэ дог тэгж звшээргүй, ингэж звшээргүй тэрэндээ гол нь биш. Ягаад гэвэл би ямар нэгэн буу зохиолоо гэхэд дууныхаа аяыг би хөгжмийн зохиолчтой холбооны дууны секцээр хэлж батлуулна. Тэр бол уран бүтээлч миний хувьд өөрөө өөртөө өндөр шаардлага тавина гэсэн үг. Би тэр агуу лувсан шарга дээр очиж, мөрд ор чайдаг дээр очиж, дуугаа хин орон дуугаа шалгавал би үл бэлтгэлтэй очих хөстэй, сайн дуу хийж очих хөстэй. Тэр дуугаа тоглож үзүүлнэ, дуулж аялж үзүүлнэ. Тийм учраас миний өмнөл дуу зохиоход тийм өндөр хариуцлага тулгардаг л да. Үгийн сонголтон дээр ч гэсэн Мендаагийн шүлгийг бол зохиолчтой хараагаар бас л үзэн батлна. Тийм учраас үгийн сонголт, аяны сонголт биднэр дээр үл уран мэтэлчтэй хянаар ажилддаг. Одоо ухаандаа хамгийн наадзах нь нэг дуу, нэг аялга зохиолч бол миний энэ аяч одоо хүний аятай төстэй битий байгаасай. Адилхан болчих үедээ ингээд жижиг сажиг юмар
өөрийгөө одоо өөрөө өөрийгөө цэнсэрдэг тийм л үйл дээ. Тийм учраас би тэр үед гарчсэн доонуудыг нэлээд боловсрсан чанартай гардаг болов тиймж тэр утгаараа өнөөдөр дахин тологдож байгаа юм гэж боддөө. Ер нь бол тухайн үеийн одоо хөгжмийн зохиолчд болон ер нь дуучид одоо тэр үеийн одоо уран бүтээл бол ер нь аялгуун дээр үнслэгдэж одоо дуунууд нь зохиогддог байсан. Тэр чигээрэл аялгуу гармон функц одоо орчин үеийн хөлтөөр ер нь бол энэ нийгмийн байдал болон энэ одоо ингээл юм хурдцтай компьютерын захилгаанцсан ийм үед бүх одоо дуу ер нь бол их хөдөлгөөнтэй хэмнэлтэй энэ бүжгийн хэлбэрлөө аялгуу баг болсон хэмнэл юм давмгалсан ерөнхийдөө дуунууд их цогцолтой болсон. Тэр нь ч хэлэхээр бүгдээрэл сонирхтой таалагддаг болсон. Энэ мэдээж л одоо бидний энэ амьдарч байгаа одоо орчингоос л үүдэлтэй бүх л дуу хөгжим бас ингэж явж байгаа. А тэрний бас аялгын өдөр нь бас жоохон тэр үеийг бол мэдээж яажгүй зүйлдэд мэдээж аялгуу багтаа холцоо энэ хэмнэл дээр битэн дээр тулгуурсан байдаг болохоор бас нас шалтан тийм бүгдхэн байдаг болов гэж байна. Энэ зүгээр миний л бодолтой. А тэр ухаан үеийн тэр 60-70 80-90-аад оны дуунууд бол тэр чигээр аялгын дээр үнслэгдэж суурин тавигдсан дуунууд байдаг болохоор хүн гэдэг юм тийм ерөөс аялгуунаас салшгүй хүн олботой байдаг. Тэгээд энэ аялгуу гэдэг бол зүрх сэтгэлээс ер нь гардгүй тэгэл хоногшдаг тийм олон жил одоо тэгээд адаглагдаж одоо тэгэл байнга буцаж ингэ сэргээгдэж ингэж ирдэг уран бүтээлүүд л дээ. Дээж энэ хөглөө би зөвхөн энэ дуу ганцаараа дуулаагүй битээгүү тийм ээ. Дээж нэгдүгээр энэ хөө дууны уран бүтээлийн гайхамшигтай тэр үгийг бүтээсэн Монгол Улсын соёлын гавь зөвлөлтөн Миндоёгоод за Монгол Улсын соёлын гавь зөвлөлтөн хөгжмийн зохиолч, хөгжим судлаач энэ хөө зургаада баярлаа гэж хэлмээр байна. За мөн энэ хөө уран бүтээлийг хөгжмийн найруулга гэсэн Патрикх Ваукх Тийм ах нартаа бас мөн баярлалаа ажилламаар энэ мөн Аялаб студийн найз нартаа мөн энэхүү клипэнд оролцсон бүх хүмүүстээ за бас одоо энэхүү клипийг мөн бас дэмжиж хамтран ажилласан жагаах та за тэгээд энэхүү клипийг мөн хүлээж авч те дэмжиж үзэж байгаа бүх үзэгчтээ мөн миний одоо энэхүү уран бүтээлийг та цэнгэрлэгцээ FM радиого телевизээрээ дамжуулж байгаа бүх одоо телевиз радиогийн хамт олондоо бас баярлалаа гэж хэлмээр байна. Ийм яропа поинт хай хамгото We'll be right back.
Шин 7 хоног бүр даваа мемор 5 гаргуудад үзэгч та бүхэндээ шинээр мэдлсэн уран бүтээл хийгээд үзэгч бид бүхэн дахин шинээр сонсогдож байгаа уран бүтээлийг дэмжин явуулдаг. Шин бүтээл нэвтрүүлгийн өнөөдрийн цоо шинхэн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Маргааш шинхэн дугаартай иргэн болцъё. Түр баяртай.